Нийслэлийн харьяа байгууллагад ажилладаг хүмүүсийг байртаа болоход нийслэлээс 15 тэрбум төгрөг гаргаад дэмжигээр болсон. Банкуудын гол шалгуур үзүүлэлт болох байрны урьдчилгаа төлбөрийн 30%-ийн за тал 50%-ийг нэг удаа нийслэлээс буцалтгүй хэлбрээр олгохоор болсон юм. Энэ нэг төрлийн албан хаагч иргэнд 7-оос баггүй сая төгрөгийг нийслэл өөрийн төсвөөсө буцалтгүй дэмжлэг гэж өгнө гэсэн үг юм. Төрийн албанд хамаарахгүйч хувийн байгууллага доктор сууршилтай ажиллаж амьдарч байгаа олон мянган иргэд бий. Тэдний нийслэл өөрийн хайр халамж буцалтгүй тусламжийн гадна үлдэж эхлэв. Хувийнхын ч бас байрны урьдчилгаа өгөх боломжгүй хүмүүс маш олон. Гэхдээ тэд ч бас нийслэлийн бас Монгол улсын иргэд юм аа. Уул нь хувьч гэсэн уул нь гэж яг зүгээр л байна даа тийм. Тэ ялгалгүйгээр адилхан л өгсөн дээ шүү дээ. Би ч гэсэн хувьар ажилладаг хүн тэгэл бас авмаар л шүү дээ. Би ч гэсэн одоо хувийн байгууллагт ажиллаж байгаа хүн төрийн байгууллагт ажиллаж байгаа хүн бас ижилхэн л адилхан л байх. Адилхан татвар үзэл ууч нь адилхан л хөнгөлттэй бүхэл юм хөнгөлттэй байх. Тийм юм байх ёстой гэж би бодож байна. Хоо хоногт тэгж л бодож байна шүү дээ. Би бол буруу л гэж бодож байна. Нийт Монголын ард түмэн жижиглэл хэрэгтэй байх ёстой шүү дээ. Төрийн албанд ажилладаг нь улсаас тал мөнгө авдаг. Хувийн хвшилд ажиллах нь амтгүй гэж би энийг буруу гэж бодож байна. Тийм бүгдэнд нь өгөх хэрэгтэй л дээ. Тийм бүх хүмүүс л байр хэрэгтэй байх шүү дээ. За. Хотын дарга бол хуульд дэмжлэг үзүүлэх байр орон суудлаар хангахт нь туслах ёстой гэж заачсан байдаг. Иймээс бид ажилчдаа дэмжиж байна гэсэн юм. Бол ямар ч хэлбэрээр өөрчлөгдөн ягаад гэвэл нөгөө тухайн төрийн албаагч хориолвол нийслэлээс ажил авч байгаа төрийн албаагч би нэг зориуд хэлэлт байгаа шүү бид нар нөгөө ажил олгогчийн хувьд л ажилтнуудаа орон сууцтай болоход нь дэмжлэг үзүүлээд тийм шүү дээ. Тэрнээсгүй төрийн албаагч гэдгээр нь дөвийлж байгаа юм ерөөсөй байхгүй. Угаасаа компаниуч ажил олгогчийн ажил юу дэмжлэг олгодог тийм ээ тэрнтэй яг адилхан. Төрийн албаны хувьд дээр ч бас ингэж үүрэг болгоод заацсан байхгүй юу? Энийг яагаад ингэж яаж ингэж нөхөөр төрийн албаны тухай хуйланд байж байгаа. Төрийн албан хаагчийн баталгаа гэдэг бол төрөөс орон сууцсаар хангагдах өөр одоо зайлшгүй шаардлагатай бусад баталгаанууд байдаг. Энэ хуулийн дагуу үзүүлж байгаа ийм одоо буцалтгүй дэмжлэг юм аа. Өмнө нь бол Улаанбаатар хотын дарга хувийнхныгаа нийслэлээс гадуурхачих уу? Яагаад байрны үнэд нөлөөлөх болоод бусад аргаар иргэдэгэ? Жигд дэмцэн бодлого явуулж болохгүй гэж асуухад за тэрээр энэ бол эхлэл хувийнхын ч гэсэн ингэж ажилчдаа дэмжиж болно гэсэн хариултыг өгсөн юм а үүнтэй зэрэгцээ бас энэ бол бусдад их тийм манлайлал үлгэр дуурайл болж байгаа юм. Одоо яаж юм бөхөр хувийнхан бас бид нэр ингийа гэд дагаад эхэлж байна. Төрийн албан хаагч гэхээр байртаа болох урьдчилгаа төлбөрийнхөө тал хувийг нь даалгачихна. Тэтгэврт гарах болохоор сүүлийн ажилласан 36 сарынхаа цалинтай тэмцэх хэмжээний мөнгө буюу дунджаар 14 орчим сая төгрөгийг авдаг юм а. Гэх мэтэр төрийн албанд ажилладаг хүмүүс амралт ихтэй илүү цагийн мөнгөө бодуулчихдаг. Ихээхэн боломжтой ажилладаг. Инхээр ямар ч аргаар хамаагүй төрийн албанд орох ёстой гэсэн бодол нийгэмд ихсэж байгаа юм а. Үүнээс өнөөх авилга албан тушаалын хойноос хөөцөлдөх зүв бус үйлдэлүүд цэцэглэж байгааг үгүйсэхгүй. Ерөнхийлөгчөөс эхлээд шударга байцгаая гэж уриалдаг улс за төр хувийнхан гэж ялахгүйгээр шударгаар бүгдийг нь дэмжих ёстой биш гэж үү.